За, өнөөдөр 2026 оны 4 сарын 16-ны өдөр биш. 13-ны өдөр ч лүү. За. Ийм жижигхэн торт бас хоёрын тоо яагаад авч ийн вэ гэхээр миний хүү 2 сар хүрч байгаа. За, ингээд ийм бичлэг хийхээр шийдээ бэлтгэл ажил явагдаж байна. За, жинхэнэ бичлэг нэг иймэрхүү. Нэг ийм хөөрхөн бичлэгтэй болж явсан. Миний хүүгийн гарын хэв. Миний хүүгийн хөлийн хэв. За, харъя та. Хөл нь инээ. Гар нь инээ. Энэ гар хөлийн хэв надад аягүй их таалагдсан. Бичиг үсэгтэйгээ, чимэглэлтэйгээ, цавуутайгаа, веертэйгээ, будагтайгаа бүх юмтайгаа ирсэн. Хөл гарны хэвийг авцаа одоо будаж гин. Будаад дуусаад чимэглэнэ. Тэгээд хүү маань энэ сатарж ийн гэсэн гуйлах гээд юм. Тэгээ манай хүүгийн хүй нь энд байна. Тэгээ жирэмсний тест гэх зөндөө олон юм хийж болохоор юм байна. За, хүүтэй зориулж хийсэн юм маань ингээд дууслаа. Төрсөн сарыг нь бичсэн, килограмм сантиметрийг бичсэн, нэрийг бичсэн. Одоо энэ голд нь болохоор зургийг хийн. Энд 3 нас хүрэхийн сэвлэгийг хийн. Голоор нь ингээд тест анхны анх үзчихсэн жирэмсний тестээ хийчин. Ийм хөөрхөн. Тэгэж яазлаад үлгэн дөө. Цараа эцсийн байдал нь ийм болсон байна. Тэгээ гэрийнхээ хойморт ингээд үлгэчихсэн. Тэгээд миний хүүгээ энд болохоор одоо тэр зураг дотоо тэгээ сэвлэгийг авахар энд сэвлэгийг хийнэ гээл тэгээд дотоо болсон ийм хөөрхөн. Тэгээ ингээд гоё та. Ээж аавынхын зураг нь энд. Ваа яа яа. Хүүгийнхээ ийм хөөрхөн гар хөлийн хэв ийм дурсгалтай зүйлийг нь авч хадгалсандаа аягүй их баярлаж байна. Аягүй хөөрхөн санагдаад байгаа. Өөсөөний унтаж байхад ямар их чимээтэй юм бэ? Чимээгүй бол доо. Шинэ амьдрал эхэлж байгаа юм шиг санагдаж байна. Энэ гэрийн уранцал тэр чигээр. За, гадаа цас орж ийн. Өнөөдөр 2026 оны 4 сарын 12-оо. Дулаарахгүй цас орсон орлоо. За, өнөөдөр л тэгээ миний хүүгийн анхны цас. Өнөөдөр эмээ өвөө дээр байж байгаа гэртээ ирж байна. Тэгээд унтж байгаа л ирлээ цас орж байгаа үгүйг мэдэхгүй тэгэл. Гоё нөө гадаа. За, өнөөдөр 2026 оны 4 сарын 13-ны өдрөө гоё хойно лагер дээр ирсэн байна хүүгээ аваад. Миний хүү анх удаа лагерт гарч байгаа. Агаарт гарч байгаа. Нам унтж ил. Нэх адилхан. Эмээ нь ийм хөөрхөн бамбруу куртик комбинезон авч ирсэн. Тэр нь айгүй хөөрхөн харагддаг. Тэгээд хүүтэйгээ аль болох дурсамж бүтээх гээд бичлэг зураг их авахыг хичээж байгаа. Цаг мөч бүхэнд бүх зүйл нь надад утга учиртай санагддаг болохоор зураг бичлэгээр дүүрэн. Нагаад дургунаа тийнэ. Нага өргөнөө тийнэ. Ай ой ой. Миний хүү ингээд мөөмөд чи. Итэл агш. Тийм миний хүү. Идэж байгаад унтчих юм шиг байна дөө. Ингээ бүүвэл идээд. Энэ араа энийгээ бүр харсаа твдээд ингээ удтай нярэ. Хөөх толгой нь бас адилхан хөдлөөд энэтэйгээ адилхан хөдлөөд хараа. Нэл хид. Миний хүүгийн өнгөнээ. Балжмар балжмар хөөрхөндөө боо даалган дуртай та гэдэг шиг миний хүү балжирмаар юм аа. Зогсуулаад аа тий. Бүх нууцыг аль хэдийн мэдчихсэн. Бусдаас хэдэн арван их түрүүлж яваа. VIP Манай вебсайт VIP Crown гэдгээр бэлэн. Энэ. За, хүүгээ тэгээ 7 хоногийн бараг 3 4 өдөр нь яг модон дунд байлгахыг маш их хичээсэн. Хойшоо их Тамирын амралтанд ирсэн байна. Гоё модон дунд нь суух гээд хүүгээ салхинд гаргахгүй бол болохгүй. Одоо үед ер нь бол хүүхдүүд архины даралттай их төрж гин, агаарын дутагдaltaй их төрөөд байгаа юм шиг билээ. Тэгээд ер нь бас салхинд л сайн гар гэдэг юм лээ жирэмсэн байхдаа ч тэр төрснийхөө дараа ч мамагаа авч гарч явах хэвээр. Тэгээ миний хүү ирчээд унтаад л сая нэг мөө хостел нь идсэн. Тэгээл хийж гадаа ёстой гоё. Тэгээ хүүгээ одоо дахиад нэг цаг гаруй байлгаж байгаад эмээ өвөө дээр нөөчнөө. Эмээ өвөө санаж байгаа. Юу? Миний хүүг зодсон юм уу? Юу хараа. Миний хүүг загнаа юу, миний хүүг? Миний хүүг загнаа зодоод энэ үн хоёр. Миний оо тэгш юм уу миний хүүг? Оо тий загнаа зодчих юм уу? Оо харин оо харин Ямар муухай хүүхэд вэ? Зөндөө зодчих юм уу? За алив. Яаши? Уйлш юм уу чи? Яана одоо 2 3 хоног жоохон уйлна даа. За ээж нь буцаагаар тэврээд. За. Ингээ гоё явахгүй миний хүч. Манай хүү гарнаасаа их чочдог. Тэгээд өлгийдүүлэхээр уурлаад идэг болохоор ингээд хүлээчдэг байгаа шүү. <laughs> Тэгээ бас зөөдлөний тэр хараа. Сайхан амьтан шүү нээрээ. Бор халзан туйлын юм уу да? Жижигхэн орон дээр нь хэвтсэн юм уу да? М? <laughs> Бахдаж гин үү миний хүү? Хөл нь тулаад байна уу? Өндөр болцсон уу миний хүү? М? Тэгээ хүүдээ ийм бүүвэлэгч авсан. Тэгэхээр манай хүү нь бүүвэлэгчэн дээр маш богинохон хугацаанд сатаараад тэгээл буцаад уйлаад эхэлдэг. <laughs> За асаалаа. За асаасан. Анхаар. Та буруутчлаа. Зураг утсаж шүү дээ. Та нар маань сав дараа, лайк дараад хонхоо дарахаа битгий мартаарай. Ийм сайхан эмнэлэгт ирээд, уламжлалт эмнэлэгт ирээд хүүгээ тантай бөмбөлгөнд орууллаа. Миний тантай бөмбөлгөнд орсон хүүг хараарай. Ядуу ташж штэ. Одоо ч шар ус боссон хэвээрээ. Мөрөнд чи байж байгаа юм шиг санагдаж байна, Sweetie Belle. Хөөх, энэ жүжгээрээ өхөөрдөм тэмдгээ авч байна гэж бодлоо. Чи алийг сонгох байсан бэ? Зохиолч, найруулагч эсвэл. Миний хүү нэг шинжилгээ өгөх хэрэгтэй болоод тэрийг нь заавал эмнэлэгт хэвтүүлж аваад унтаж тайван байлгаж байгаад өглөө нь авдаг гээд эмээ болон ээжтэйгээ гурвуулаа эмнэлэгт хэвтсэн. Гараа идэхнэ. Хөөрхийдөө. Миний хүү. Ваа наа наа. Яагаад гилжээгээд байгаа нь? Жоох ингэж тийшээ хэвтэн миний хүү. Оо тийм. Нээ яаш мундаг толгойгоо ямар мундаг дааж байна миний хүү чинь. Ваа яа яа. Сайн байна миний хүү. Аа. Аа. Миний хүү эмнэлэгтээ хэвтээд өнөөдөр их мундаг байлаа. Их бага уйллаа. Ёстой мундаг хүү шүү. Тийм, өнөөдөр эмнэлэгт хэвтээд зөв нэг өдөр эмнэлэгт хэвтээд шинжилгээ өгөх гэж байгаа юм. Кино үзээл, юм идчихээл, тансаглачаал ээжтэйгээ бид гурав эмээтэй ээж хүү гурав эмнэлэгт хэвтээ маргааш өглөө гарнаа. Шинжилгээ өглөө авна гэсэн. Ямар хөөрхөн юм бэ? Хөөрхөн цэцэг мэцэг ургацсан. Шар цэцэг ихтэй газар нөө. Ваа. Байгаль гэж ямар гоё үүл мүл харалт. Тэгээд аав ээж зогсож байна машин дотор эмээ миний хүү хоёр байгаа. Гоё агаарлаад газар үзээ явж гинөө. Ойрд бичлэг хийгээгүй байхгүй. Завгүй маамагаа хараал завгүй байгаад. Тэгээ одоо бэлэн болчихсон хэдэн бичлэг байгаа. Тэрийгээ янзлаа хийнэ. На на на. На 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 на. На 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 на. На. Тэгнээс хараал сургасан гэдэг. Үгүй гар мар нь яагаад байгаа? Үе явлаа өө юу. Тэр ямар айхтар гიშгэж байна. Үгүй тэр хараа. Пан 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 пан. Хүүгээ аваад салхин гарахдаа хаана гоё газар байна гээл хэд хэдэн газрууд тоочилж авсан. Тэгээ хүүгээ тэрэгнээр нь түрээл унтуулаад салхилуулаад ингээл алхаж. Тэгээ эн чинь бас ингээл нэг гоё дурсамж юм уу даа. За миний хот чинь өнөөдөр 5 сарын 20-ны өдөр гадаа ийм гоё. Мама маань унтаал. Өнөөдөр 5 сарын 20-ны өдөр хүүгээ салхинд аваад гарч гинөө. Миний хүү энд ингээл унтаал. Мама энд чинь унтаал. Тэгээ барайндаа өнөөдөр явсан. Тэгээд салхинд аваад гарч. Өө миний хүү юу хараад байгаа юм бэ миний хүү? Өө миний хүү юу харж байгаа юм? Хүүхийн өнгө өнгө нь айхтар харж байна. Хөөх. Өө цоо ширтц. Миний хараа миний хүү. Миний хараа. Миний хараа. Өө яаж ийнэ? Өө яаж ийнэ? Энэ хүүхэд бүр зурагт үздэг боллоо. Тэгээ яг хүү эр юм гэсэндээ хүү юм гэсэндээ юм зодоонтой дайн тулаантай кино үзээд байна. Нээ нараа. Кино үзээд хэвтээд байна шүү. Өө буу тулаантай дайнтай кино үзээл. Аа яа. Мундаг эр хүн юм уу даа? Сайн эр хүн юм уу даа миний хүү чинь. Эмээ хүү бол аим байгаа юм дээ тэгээ ширэгэнд. Аа Энэ чинь бас эмээгийн хүүхэд байсан тий. Тийм эмээг яг эмээг болсон. Эмээ дээр ховлоод Тийм эмээдээ ховлоод байсан шүү дээ. Аа тийм мундаг байна миний хүү чинь. Ой нараа. Онцсон тэргэн дээрээ хэвтээд юм хараад явахгүй онтно гинэ өөлнө тий арай. Аа. Ой тэр сэрж. Аа яа. Одоо айгуу гоё энэ. Өнөөдөр чи хэдэн бэлээ? 5 сарын 23. Миний хүү салхилж гин. Царийн голын замаар гараа идээл. Нэх хөлхнө. Нэх эхийн уруугаа иддэг байхгүй миний хүү. Ийм гоё. Өнөөдрөөс ер нь зуныхаа хувцсанд орж гинөө. Ёпог мөпөгтэй. Ёпог мөпөгтэй, кет меттэй. Айгуу цуцал явсан. Миний хүү хараа. Хашаан дотроо салхилж гин. Хашаан дотроо салхилж гин. Энэ хөөрхөн хүүг хараа. Яа яа. Одоо салхитай ойлгож ич талаахан гоё юм тийм ээ миний хүү. Тоглоомоороо тоглож гин. Тоглоомоо харж гин. Миний хүү яаш мондөг юм? Ээжийнхээ чинь яаш мондөг юм? Хөөе. Яаш мундаг вэ? Ямар шайх вэ? Тийм ээ? Аа тийм. Яал толгойгоо ямар мундаг даадаг юм бэ? Яаш шайхан юм бэ миний хөө чинь? Баран мүлэглээ тийм ээ? Ат нам нам. Аа тэр ямар гоё хүү вэ тэр арай. Яа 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 яа. Эмээ өвөөгийнхөө лаагаа дээр ирсэн. Салхилж гинөө, хүүгээ салхилуулаад явчих. Миний хүү өнөөдөр вакцинд орсон, 3 сарынхаа вакцинд жоохон л байсан. Тэгээ халуун жин тавьчихсан. Тэгээ ийм болгоцсон байгаа, халуунаас сэргийлээд. Тэгээ хөөрхөн амьтан унтаал энэ хөөрхөн өстой мундаг баг. Ингээл унтаал энэ миний хөөрхөн шүү, миний хүү мундаг шүү. За, тэгээд ийм гоё сайхан. Тэнд энэ. Тийм шүү дээ. Ямар сонин өнгөтэй. Бор өнгөтэй талын. Ягаан өнгөтэй юм шиг харагдаад байна. Аймар том үсэрч гүйх нь аймар том. Яа хөөрхөн.